Зохиолч Б Наранзуул намайг битгий гомдоо. 4-р хэсэг. Батбаяр сүндрийг чирсээр унтлахны өрөөнд оронгууд орлууд үлхэн унахчаад хаалгаа төгжөв. Охин хамаг чадлаараа гарахаар тэмцсэн боловч том биетэй эрэгтэй хүнийг яаж дийлэх вүлээ? Батбаяр улгансан бүх шиг дайран охины хамаг хувцсыг урьж тастан тайчаад орон дээр харуулан үстэж дайраад аимшигтайгаар хүчирхийлв. Сүндэр хамаг чадлаараа хашгирч ойрлсонж хинж түн туслахаар орж ирсэнгүй. Хөгжмөө улам чангалах нь гомдмоор. Сүүлдээ дуунч гарахаа байж хийг өлрөн хөвтөж байтал Батбаяр бузар ажиллаа дууссан дур ханаад хажууд нь салхин унлаа. Энэ үед уугна хаалгыг нь тогшсноо. Та хоёр болчихсон уу? Хаалгаа онгойлгол доо гээд энийхэн сонстно. Сүндэр энэ хорвоогийн бүх хүнийг үзэн ядаж багтран хөвцсээр байв. Босох гэсэн ч түүнд үнэхээр тэнхэл байсангүй. Батбаяр түүний хөөрхөн цагаан үзгэн дээр тас хийтэл алгадан охин бондсхийн зочиж хажуу тийш иргэн дээш харж хөвтгöd залуу үндийн дээрээс нь тонгоогоод хонгор минь намайг уучлаарай. Гэхдээ сая чамд гоё л байсан биз дээ. Ахиад хиймээр байна уу? Ингээд булбраяага уруул дээр нь үнсөв. Охин нөөдөөс нь ухтан үнсэлцгэд залуу урамшин дээр нь гараад улам нилэн үнсэлжиж хилаам руу н оруултал сүндэр хилийг нь тас хазаж орхилоо. Ирүү амна цуснд будагдсан Батбаяр аимшигтай уурлан охины нүд рүү хайр найргүй балваж сүндэрч гараас нь мултран зүгтахаар оролдоход хан мөргүүлж унагаад өшиглэн дэвсэж эхлэв. Сүндрийн авраарай гэж орилохыг сонссон уугна байдал бишсэнийг ойлгож хаалхыг эвдэн орж ирээд Батбаярыг охин дээрээс аранхийг холдууллаа. Хилээ хазуулсан тул үг хэлж чадахгүй уурхалан хашгирах Батбаярыг том өрөө рүү жирэн орсон хойгоор сүндэр үүднээс балтойгоо шүүрэн аваад гэлс гарч зүхтв. Шүнжин харж даарж өглөө нь ургуурс ирсэн Грис сэтгэлээ нээхээр найзуудтайгаа кино үзчихээд харихаар машинаас сун хөдлөлөө. Тэрээр саяхан л жолооны үнэлгээ авч аавынхаа бэлгэлсэн гоёмсог машиныг өөрөө барьдаг болсон билээ. Гадаа бороо шивэрж ихснээ юугүй ширүүсч урдах зам харагдхаа болоод ирэв. Гэрис ч цонг арчигчаа ажилуулан хянуур гихчин явсаар яг булан тойртол гэнэт нэгэн залуу зам хөндлөн гарахаар гүхтээ таарч сандарсандаа хаазан дээрээ гიშгэж орхилоо. Дайруулсан залуу цааш өнхрөн унаж гэрисч гэлс тормсоо гიშгэд сандарсандаа гарын жичрэн зүрхэн самлан яахаа мэдэхгүй гацв. Хэсэг шоконд орсон гэрис саяны ухаан орж машинаасаа бүүн замын голд борон зохиулан хөвтөх залуу руу очиод утсаа гарган түргэн тусламж дуудлаа. Долзод охиныхоо удус руу дахин залгадал дуудаад ерөө авсангүй. Ёстой нэг хачин хүүхэд шүү. Намайг яаж зовоох гээд байдаг баран бэ? Химэн ганцаараа өгүүлсээр суудал гэрийн хаалга онгой нүцгэн биен дээр бальтай өгүүлсэн цус нүжинд будагдсан хүн танхи эцэхүү болсон сүндэр орж ирэнгүүтээ шалан дээрээ унаад өгөв. Долцод уулаг алдан очиж өргөн автал охин нь аль хэдийн ухаан алдсан байлаа. Авгаа халгалан уйлж яахаа мэдгүй сандчин охиныг хэсэг сэгчээд уцаа шүүрэн түргэн тусламж дуудаад сэргийлэхийн утас рууч бас залгалаа. Уугна Батбаяр нараа хүчин ба танхаа хэрэгээр баривчлагдсан саатуулгадав. Сүндрийг ухаан орхоос өмнө долзод цагдаад гомдол гаргаж аль хэдийн хэрэгтнүүд баригдсан байлаа. Эмнэлэгт 14 хоног хэвтсэн сүндэр гэртээ очиод дахин 7 хоног гадагш гарсангүй. Эмнэлэгт байх үед байцаагч байн ирж 9 шидийн юм шалгахын түнд үнэхээр төмөхтэй байсан тул ээж рүүгээ яах гэж цагдаад хэлсэн юм гэж ууралжээ. Долзод харин охиноо огт загнасангүй. Тэр өдрөл охиноо явуулаагүй бол ийм юм юу гэж болох вүлээ хэмээн өөрийгөө буруутгана. Уугнагийн аав ээж нь долзод авгаа дээр ирж тохиролцохыг гуйн их хэмжээний мөнгө төмөрг амлсан ч долзод огтноор өгөлгүй байсаар шүүх урал болжээ. Болох юм болдгоороо болж хэрэгтнүүд ялаан аван ачигдав. Охины бие ч овоо дээрдэж сургуультай явж эхэлжээ. Сүндрийг хүчндүүлсэн гэдгийг сургууль даяараа мэдсэн тул охин руу харах тэдний өрөвдсөн, жигссэн харц, жиг жуг хийх яриа, доогтой инэт зэрэг сүндэрт үнэхээр хэцүү байлаа.
Энэ бүхэнд тэр ээжигээ л буруутган хамаг ураа гаргана. Долзод өмнөөс нь юу ч хэлж чадахгүй дуугүй л загнаж суудаг болов. Одоо тэр охиноо аль болох хайрлаж, инхрийлэн, аятай давтай байхыг хичээх болсон ч охин нь түүний хожимдсон хайр инэрлийг хүлээж авахаасаа өнгөрчээ. Гэрис хоолцай бэлдээд эмнэлэг рүү явхаар гарлаа. Түүнд дайруулсан залуу бүтэн сар эмнэлэгт хэвтээд саяхнаас овоод эрдэж байгаа билээ. Азч гэхүү тэр залуу нь гантиг химэх монгол залуу байж таарад цагдаад гомдол мэдүүлээгүй тул Гэрис өдөр бүр түүнийг сахин хоолунд зөөсөөр сар болж сүулдэ тасаад ч тэрүү эмнэлэг рүү өөрийн ирэхгүй яардаг болжээ. Гантиг чинэлэг айлын ганц хүү бөгөөд Лондонд их сургуульд сурахаар ирээд жил болж байгаа. Осолд орсон гэдгээ аав ээждээ санааг нь зовоохгүй гэсэндээ хэлээгүй байж. Тэр ч мөн энэ хугацаанд Гэрис дурлаж түүнд дайруулсныгаа бүр аз гэж баялдаг болсон билээ. Гэрис тэр ослоос хойш машин барихаас айдаг болсон тул такси барин эмнэлэг рүү очиод яран алхсаар 3 давхад гармагц гантгийн хөвдөж буй тасгийн үүдэнд амьсгаагаа даран түр зогсов. Удасныхаа дэлгэцэн дээр нүүр царайгаа нэг толдож аваад догдолсон зүрхнийхээ зовлтыг нууж ядсаар ортол гантигч түүний хүлээж байсан бололтой нүдэн сэргэн хөөрөн инээмсэглэв. Сүндэр одоо бүх хүнийг үзэн ядсан хажиг ууртай ганцаардмал нэгэн болжээ. Жигшүүрт явдлаас хойш бүтэн жил өнгөрж цагийн ирэхээр өнөөх явдлыг мартсан ч охины зүрх сэтгэлд ямар их гүн шарах үлснийг хинж мэдэхгүй. Сүндэр ямартай ч хичээлээ таслахгүй үлгэн салхан явсаар багш нар ч түүнийг өвдсөндөө тэрүү долзодыг гуйсан болохоор ч тэрүү нэг их шаналхгүй дүнгийн гаргаж өглөө. Шинэ жилийн үдэшлэг ангийнхны уулзалт тэмцээн наадам алинд нь ч сүндэр оролцгоо болов. Ангийнхан ч түүнийг ороож бариач гэж шаналхгүй амар байлаа. Удахгүй зуны амралт эхлэж сүндэр гэрээсээ ганц шагаахгүй зуны 3 сарыг дуусгав. Долзод авгаа охины аясаар хоол ундыг нь хийж өгөн дэдгүүрээ буухаар амьгундаа сэтгэл санааг нь хөгжөөх санаатай гоё ганган хувцас амттан зэргийг авчирч өгөөч охин нэг нүдэрэж тоож харахгүй. Энэ олон жил ганц удаа хүссэн юм минь авч өгөөгүй байж одоо л нэг сүр болж гин намайг битгий өрөвцөн дөр үзүүлээд бай гэсэн охины үгэнд долзод үнэхээр их гомцсонж хэлэх үг олдоогүй билээ. Зуны урт өдрүүд арайхийн дуусч налгар намар иржээ. Сүндэр охин ганцхан жил гүрийгээ сурчхуул төгсөндөө гэсэн бодолтой сургуультай явж эхэллээ. Хичээл ороод хэд хонж байтал тэдний ангид амгалан гих царайлаг хөвгүн шижиж ирэв. Охид бүгд сүйд болж байхад сүндэрл ганцаар тэр хөвгүнийг хүн гэж тоож харсангүй. Амгалан харин сүндэрт анхны харцаар дурлсан боловч ихэмсэг жожиг охин түнд ердөө нүр өгөхгүй л байлаа. Гэвч залуу маань шандарсангүй. Сүндэрийн дугаарыг олж аваад бүтэн сарын турш мессеж явуулсаар өнөөхийн сүндэр уншаад устгасаар л. Сүндэр хичээлээ хийж сууснаа хэн нэгэн өөрийг нь ширтээд байх шиг санагдахад тэр зүг рүү хартал амгалан түүнийг чиртээ сууж байв. Охинтой харц тулангуудаа амгалан үнэн сэтгэлээсээ хөөрхөн гихчин инээмсэглэхэд сүндэр гэлс харц бууруулан доош харлаа. Хинч түүн рүү ингэж харж инээмсэглэлгүй тун утсан тул охины зүрх өөрийн ирэхгүй догдолж төг түнхийн зовхилж байв. Энэ зүүн Монгол явна гэж төлөвлөж байсан Гэрис шинэхэн дурлаасаа болоод явхаа болжээ. Гантиг идгэрж суг таягтай эмнэлгээс гарсан ч эмч түүнийг 2 сар гам барих хэрэгтэй гэсэн тул Гэрис хажууд нь насрах хэрэгтэй болсон билээ. Энэ нь ч тэр хоёрт хоёуланд нь таатай санагдаж байлаа. Гэрис угаасаа хийгээд байх юмгүй тул өдөржин гантгийн байранд өнжөөд орой л гэрлүүгээ явна. Ос зүрхний гал халуун дурлал өдөр ирэх бүрт уулам дүрлзэн асч байсан ч хин хинэн илчилж чадахгүй найзын хэмжээнд л харьцсаар. Шүн болохоор л дүр нь бараг мартагдсан дүүгээ санан царайгийн төсөөлхийг хичээж хөвддөг байсан Гэрис одоо шаал өөр нэгний бодон жаргалтай нэмсгэлтэйгээр унтдаг болжээ.